Улсын хурлын гишүүн Бямц Огт Хүрлбаатар, Номтой Баяр, Болор, Чойжил Сүрэн нарын нэр бүхий 16 гишүүн үндэсний үйлдвэрлэгчдийг дэмжих ажлын байр нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлын дэд дарга Гончигд орчид өнөөдөр өргөн барьлаа. Үндэсний үйлдвэрлэгчдийг дэмжих ажлын байр нэмэгдүүлэх тухай улсын хурлын 2011 оны 6-р сарын 3-ны өдрийн 30-р тогтоолын 2-1-д хоршооны гишүүн Малчин Мал бүхий этгээдийн бэлтгэсэн нос боловсруулах үндэсний үйлдвэрт тушаасан хоньны нос болон тэмээний носны килограмм тутамд 2,000 төгрөгийн мөнгөн урамшуулал олгохоор заасан. Улсын хэмжээнд ихэх малчид өнөөдрийн байдлаар хоньны носоо бэлтгэж үндэсний үйлдвэрт тушаасан боловч урамшууллын мөнгө авч чадахгүй төрөөд байна. Учир нь үндэсний үйлдвэрлэгчдийг дэмжих ажлын байр нэмэгдүүлэх тухай тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын 2012 оны 12-р сарын 28-ны өдрийн 73-р тогтоолоор хоршооны гишүүн гэсэн тодтоглыг 2014 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөхөөр дээр дурдсан 30-р тогтоолд өөрчлөлт оруулах хугацаа нь дусаад байна. Өнөөдөр энэ тогтоол батлагдах юм бол өнөөдөр малчдынхаа үндэсний үйлдвэртээ носоо тушаасан носны урамшуулыг авч чадахгүй байгаа 1 кг тутамд 2,000 төгрөгийн урамшуул малчд авах ёстой. Авч чадахгүй байгаа малчд манад урамшуул авах бололцоо үүрдэх юм аа. Өнөөдөр хуурамчаар хоршоонор байгуулагдаж, хуурамч хоршоонд байгуулсан хоршоонд малчдыг төлбөр төлж ирсэн асуудал үүсч одоо энэ хуулийн одоо үйлчлэг өөрчлөхгүй бол малчдад маань нэлийн хүнд нөхцөл байдал үүсэж байгаа үнийг одоо зохицуулах зорилгоор энэ хуулийг одоо өргөн барьсан байгаа. Иймд үндэсний үйлдвэрлэгчдийг дэмжих ажлын байр нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай улсын хурлын 2011 оны 6-р сарын 3-ний өдрийн 30-р тогтоолын 4-р заалтын 2014 оны 1-р сарын 1-ний гэснийг 2016 оны 1-р сарын 1-ний гэж өөрчлөн уг тогтоолыг батлагдсан өдрөөс нь эхлэн дагаж мөрдөхөөр тогтоолын төслийг боловсруулан өргөн барьж байгааг танилцууллаа.